Хүн төрлөختний цэрэг дайны түүхэн туршлагаас харахад хизээч цэргийн хүчээр эзлэн түрэмгийлэхэд хэрэггүй хэд хэдэн улс орнууд бий. Эдгээр улс орнууд нь асар хүчрхэг зэвсэгт хүчин эсвэл газар зүүн нэн ашигтай байдал гэх мэт шалтгаануудаас болоод тийм ч амар эзлэгдэх боломжгүй байдаг. Иймээс хавтлаг үлдсэн улс орнууд өөрсдөө асрыг хохирол амсаж, эцэст нь эдийн засаг нь тухайн дайныг цаашид санхүүжүүлэх боломжгүй болон хямралд орж өөрсдөө хүнд байдалд орох тохиолдол ч цөөнгүй бий. Мэдээч яг өнөөгийн байдлаар дэлхийн хамгийн хүчрхэг зэвсэгт хүчинтэй улс нь аль биесээр Америк нэгдсэн улс хэвээр байгаа тул энэхүү жагсаалтаас Америк нэгдсэн улсыг хасаад эзлэхэд хамгийн хэцүү бусад улсуудын талаар ярилцъя. Мэдээж хэрэг энэ бичлэгт цөмийн зэвсэг болон бактериологийн гих мэт зэвсгүүдийг тооцоолоогүй бөгөөд уламжлалт дайны аргаар тооцоолон хийв. Манай өнөөдрийн дугаарыг дэмжигч байгуулахаар Eclipse брэнд хамтран ажиллаж байна. Eclipse брэнд нь Монголын анхны технологийн үйлдвэрлэгч компани маа. Та бүхэн ч мөн Eclipse-ийг андахгүй мэддэг болсон байх үндэсний үйлдвэрлэлээ дэмжицгээе. Дэлхийд гарах Монгол брэнд Eclipse брэнд. 1-р Афганистан. Дэлхийн хамгийн хүчирхэг зэвсэгт хүчинтэй гэгдэх Америк нэгдсэн улс хүртэл Афганистан руу дайраад бүтлгүйтэв. Үндсэндээ бол Афганистаны нутагт 20 жилийн турш хийсэн цэрэг дайны ажиллагаа эцсийн дүндээ эдийн засгийн хувьд ялагдсаар өндөрлсөн юм. 20 дугаар зуунд Афганистантай зөвлөлт холбоот улс тулалдаж ялагдсан бол 19-р зуунд Британий эзэнт гүрэн тулалдан мөн л ялагдах хүлээсэн түүхтэй. Энэ ч утгаараа Афганистаныг эзэнт гүрнүүдийн оршуулгын газар хэмээн нэрлэдэг байна. Түүхийг сөхөөд үзвэл Афганистаныг эзлэхээр дайрсан улс орнуудын бүтлгүүдийн гол шалтгаан нь тус улсын газар зүүн онцлог хэмээн шинжээчид дуу нэгтэйгээр хүлээн зөвшөөрдөг. Афганистаны нутагт дэлхийд дээрх хамгийн хуурай бөгөөд хамгийн халуун цөл оршдог ба үүнээс гадна Афганистаны дийлэнх хэсэг хизээч даван туулах боломжгүй хадархаг уулнуудаас бүрддэг байна. Энэхүү хадархаг бүс нутаг нь тус бүс нутгийг зөвхөн гадны аюулаас хамгаалаад зогсохгүй Афганистаны зэвсэгт бүлэглүүд нуугдах мөн өөр хоорондоо нууцаар нэгдэн нийлэхэд ихээхэн тус болдог байна. Эдгээр өндөр улс нь хавтан довтлогч улсын хүнд хуягт техник, танкнуудыг ямар ч хэрэгцээгүй болгодог ба ууланд бүгэн нуугдах зэвсэгт этгээдүүдийг устгах цор ганц шалгарсан арга нь техник хэрэгсэлгүйгээр зөвхөн бууга бариад уулуудыг самрах арга юм. Гэвч мэдээж хэрэг Афганистаны уугуул иргэд өөрсдийн нутгийг гадны цэргүүдээс илүү сайн мэдэх тул тэд хизээч гадны цэргүүдэд уулын тулаанд ялагдаж байгаагүй юм. 2-р Хятад. Мэдээж хэрэг Хятад улс нь 1.4 тэрбум буюу хамгийн олон хүн амтай улс. Иймээс хэрэг гаднаас хавтлаг орж ирэх юм бол бүгд найрамдах Хятад ард улс олон тооны цэргийг бэлэн байдалд оруулах боломжтой нь харагдаж байна. Мэдээж хэрэг дайн болвол хүн болгон цэрэг татагдахгүй мөн ойлгомжтой. Гэвч бүгд найрамдах Хятад ард улс нь дэлхийн хамгийн том үйлдвэрлэгч улс бөгөөд эдийн засгийн өсөлтөөр 1-р байгаа учраас хэрв шаардлагатай гэж үзвэл насанд хүрсэн нийт хүн амаа бүгдийг нь буу сум зэрэг зэвсгээр хангах хүчин чадалтай байдаг гин. Гэхдээ бэлтгэл муутай болон огтоосоо бэлтгэлгүй Хятад иргэд зэвсэг барьлаа гэд мэрэгжлийн цэргүүдийн адил сайн тулалдахгүй боловч тэдэнд байгаа гол давуу тал нь хүний хүч юм. Хавтагч улсын зэвсэгт хүчний эсрэг зэвсэг барьсан асар олон Хятад хүмүүс яг л далайн төрлөг мэт хүчтэй нөлөө үзүүлэх нь гарцаагүй. Мөн бүгд найрамдах Хятад ард улсын өөр нэгэн давуу тал нь засаглалынх нь хэлбэр юм. Учир нь хэрв Хятад улс хавталхад өртөхөд тус улс нэг намын тогтолцоотой тул засгийн газрын зүгээс авч хэрэгжүүлэх арга хэмжээ шийдвэр бүхэн ямар ч эргэлзээгүй, ямар ч эсэргүүцэлгүйгээр түргэн шурхаас шийдэгдэх боломжтой. Энэ нь цаг хугацааны хувьд асар том давуу талыг олгоно. Үүнээс гадна бүгд найрамдах Хятад ард улс нь газар зүүн олон төрлийн тогтоц бүхий нэлээд том газар нутагтай тул хавтагч улс тус орныг бүхэлд нь эзлэхэд мөн л байгалийн асар их саад тутгаруудтай учрах юм. Тухайлбал дэлхийн 2-р дайнд Япончууд Хятадын зүүн хэсгийг ерөнхийдөө өөрсдийн хяналтанд оруулаад байсан боловч төв болон баруун хэсгийг нь эзлэж чадаагүйтэй адил. 3-р Энэтхэг. Энэтхэг улс энэ жагсаалтанд багтсан хамгийн гол шалтгаан нь тус улсын газар зүүн онцлог юм. Энэтхэг нь хойд талаасаа Хямлан улс, баруун талаараа Эдсэн цөл, зүүн талаараа Ширэнгэн ой, харин өмнөд талаараа Далай тэнгисээр хүрээлэгдсэн улс. Иймээс тус улсыг бүхэлд нь эзлэн түрэмгийлэх хамгийн сонгодог арга нь Далай тэнгисээр болж таарч байгаа юм. Үүнийг ч энэтхэгчүүд маш сайн мэддэг тул тэнгисийн цэргийн салбартаа асар их хөрөнгө мөнгө зарцуулдаг байна. Тэдний тэнгисийн флотын бүрэлдэхүүнд энгийн болон цөмийн шумбагч онгоцууд, баллистик буучиг харвагч усан онгоцууд, сөнөөгч онгоц тээвэрлэгч хөлөг гээд шаардлагатай бүхэн байдаг.
Энэтхийн тэнгисийн флотын нийт бие бүрддэхүүн нь бид бүхний мэдэж буйгаар нийт 150 гаруй шумбагч болон бусад усан онгоцлуудаас бүрддэг бөгөөд нисэх хүчний хувьд байлдааны зориулалттай 300 гаруй сөнөөгч онгоц байдаг байна. Иймээс усаар дамжин энэтхийн хуурай газарт дайсны зэрэг газардна гэдэг бараг боломжгүй юм. Ер нь энэтхэг улс нь олон жилийн турш хөрш зэрэгтэй оршихоо Пакистан болон бүгд найрамдах Хятад ард улс хоёртой тун таарамжгүй харилцаатай байсаар ирсэн. Энэ ч утгаараа энэтхийн батлан хамгаалах яам хоёр фронтоор дайсан зэрэг орж ирсэн тохиолдолд өөрсдийгөө хэрхэн хамгаалах талаар нөөц төлөвлөгөөтэй байдаг байна. Тухайлбал Хятадын талаас халдлага орж ирвэл Химлан нуруудаас болоод агаарын дэмжлэгийг Хятадууд нэмж үзүүлэх боломжгүй болж байгаа юм. Мөн хэрв энэтхийн хэлийн цэргүүд Хятадын хит их хүчтэй тулгарх юм бол Химлан уулс руу ухрах боломжтой ба энэ нь халдагч талыг ихээхэн цаг хугацаа болон хөрөнгө мөнгөний алдагдлалд оруулах юм. Үүнээс гадна энэтхийн хүн ам бараг 1.4 тэрбум бөгөөд нийт 160 ширхэг цөмийн цэнэгт хушуутай тул энэ улс хинтж байлаа гэсэн тийм ч амар эзлэгдэхгүй нь ойлгомжтой. Дөрөвдүгээрт бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс. Жагсаалтын дөрөвдүгээрт бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс буюу бид бүхний мэдхээр хойд Солонгос багтжээ. Тусгаар тогтносон цагаасаа эхлэн ганц хүний дарангуутал болон зэр зэвсгийн хойноос хөөцөгдсөн энэ улсын зэвсэгт хүчнийг хэрхэвч басаж болохгүй. Мөн Баттай их сурвалжаар бол хойд Солонгосын армийн нийт бие бүрэлдэхүүний тоо дэлхийд 2 дугаарт ордог ба нийт 700 мянга гаруй албан хаагчтай гин. Харин нөөцөнд 4.5 сая цэрэгтэйгээд бод. Үүнээс гадна хойд Солонгос улс дэлхийн нийтэд өөрсдийгөө хүчтэй хэвээр байгаа гэдгийг үе үе сануулахын тулд зэвсгийн туршилт хийж барууны улсуудыг сандрахдаг. Албаны их сурвалжуудын баталж буйгаар тус улсад 4200 танк, 458 сөнөөгч онгоц, 750 гаруй усан онгоц болон завь, 30-аас 40 цөмийн цэнэгт хушуу байдаг гин. Иймээс хойд Солонгос эсрэг тулалдах гэж буй ямар ч улс байлаа гэсэн өөрийн улс орны цэргийн бүх нөөцийг дайчлахаас өөр аргагүй болж хувирах юм. Үүнээс гадна тус улсыг бүгд найрамдах Хятад ард улстай тун дотн найрсаг харилцаатай гэдгийг дэлхийн нийтээр мэдэх бөгөөд хэрвээ аль нэг улс хойд Солонгос руу халтвал Хятадууд ч зүгээр суугаад хараад байхгүй гэдгийг өнгөрсөн түүх гэрчилдэг. 5 дугаарт Оросын холбооны улс. Оросын холбооны улс нь мэдээж дэлхий дээрх хамгийн том газар нутагтай улс бөгөөд 11 өөр цагийн бүс, 2 өөр твд хуваагддаг. Тэгвэл Оросын холбооны улсыг бүрэн эзлэх боломжтой юу? Түүхийг сөхөөд үзвэл яг Орос үндэстний нэгдсэн улсыг эзэлж байсан улс үндэстэн огт байдаггүй бөгөөд харин нэгдэхээс нь өмнө Оросуудыг эзэлж байсан цор ганц улс нь монголчууд байв. Оросын холбооны улсын газар нутгийн зүүн хойд хэсэг нь бүхэлдээ Арктикийн бүсэд хамаардаг ба энэ ч утгаараа бүхэлд нь эзлэх боломжгүй юм. Өнгөрсөн түүгээс харахад Орос руу дайрч байсан бүхий л улс орнууд Оросын цаг уурын хүнд хэцүү нөхцөлийг тэсэж чадалгүй ялагдал хүлээсэн байдаг. Үүнд хамгийн алдартай жишээнүүд гэвэл Наполеон Бонапартын Москваг эзэлсэн явдал мөн Гитлерийн Германы цахилгаан дайны төлөвлөгөөг дурдж болно. Цаг уураас гадна өөр нэгэн хүндрэлтэй асуудал нь Оросын холбооны улс нь эзлэхэд хэтэрхий том газар нутагтай улс юм. Хэрв гадны дайсан дайрвал Оросын ард түмэн улам бүр Сибирь, Урал руу дөрвөн зүхтах боломжтой ба тэр хэмжээгээр уур амьсгал дэд бүтэц улам бүр хүндэрч дайсны талч дайнаа өргөжлүүлэх тэнхэл нь барагддаг байна. Германчууд дэлхийн 2 дугаар дайнд Францыг ердөө 14 хоногийн дотор эзэлсэн бол Оросын өргөн уудам нутгийг эзлэхээр 4 жил байлдаад эцэст нь ялагдал хүлээснийг хүн бүхэн мэднэ. Үүнээс гадна түүхэнд Оросууд ялагдал хүлээх нь тодорхой болж илүү хүйтэн мужууд руу ухрах бүртээ ард үлдсэн барилга байгууламж агуулах бүх дэд бүтцийн сүйтгдэг бишигдээгүй хуйлтай улс. Иймээс Оросын том хотуудыг эзлэн авсан ч эзэлж авсан улсын зэвсэгт хүчин хүнс тэжээл хахир хүйтэн цагаагаараас хорогдох байргүй болсноор дайсагнагч тал томоохон хохирол амсгад хүрдэг. Үүний нэгэн тод жишээ нь 1812 оны 11-р сарын 14-ний өдөр Наполеон Бонапарт Москваг эзэлсэн явдал бөгөөд Москва хот Францыг эсэргүүцэж чадахгүйгээ мэдсэн даруйда бүх хүн малаа дагуулan дөрвөж харин дөрвөгтэй хотоо бүхэлд нь галдан шатаагаад одсон байдаг. Энэхүү гал бүхэл бүтэн 6 өдөр үргэлжилсэн ба гал унтарсны дараа Москваг эзэлсэн францчуудад захирах хүн ард байхгүй, хоол хүнсэндээ идэх үр тариа мал сүрэг байхгүй, хахир хүйтнээс нуугдах оромж байхгүй болон хувирсан тул тэд аргагүй эрхэнд Москваг орхин буцацгааж буцах замдаа цэргүүдийнх нь 80% нь амиа алдсан түүхтэй. Ер нь Оросыг эзлэхийн тулд нэлээд их хүчин чармаалт шаардлагатай бөгөөд халдагч улсад 11 өөр цагийн бүсэд дайтах шаардлага үүснэ гэсэн үг. Өнгөрсөн түүхэн туршлага дээрээс харвал аль нэг талаас нь хөөж эзлэн гэдэг бараг боломжгүй бөгөөд нэгэн зэрэг олон талаас нь дайрвал эзлэх магадлал өндөр болох юм.
Ингэхээр дан ганц улс Оросын холбооны улсыг эзлэн гэдэг нь бараг л боломжгүй болон хувирч байгаа юм. Харин цэргийн хүчний хувьд тус улсад байнгын 1 сая цэрэг, нөөцөнд 2 сая цэрэг байдаг. Үүнээс гадна хуучин социалист системтэй байсан зарим нэг холбоотон улсууд Оросын холбооны улсад тусламж үзүүлэх нь харцаагүй бөгөөд Куба, бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улс зэрэг улсууд ч юм уу ямар хандлага гаргах нь тодорхойгүй юм. Эцэст нь хэлэхэд Оросын холбооны улсад хамгийн олон буюу нийт 6255 цөмийн пуучин байдаг байна. 6 дугаарт Канада. Жагсаалтын сүйдчийн байранд Канада улс Оросныг хараад та гайхаж байж болох юм. Гэхдээ Канад нь хүссэн нэгэн дайраад эзэлчихдэг тийм ч амар олц биш юм. Энэ бүхний нууц нь тэдний зэвсэгт хүчинд бус, харин өөр хүчин зүйлүүдээс хамаардаг. Газар нутгийн хэмжээгээр Канада нь дэлхийд эхний 2-т ордог ба яг л Оросын холбооны улсын нэгэн адил газар нутгийн дийлэн хэсэг нь ихэвчлэн цас мэс, эсвэл өндөр уулс, туулахад хүндрэлтэй аймаг болон байгалийн эрдэв саад дотоогоор дүүрэн байдаг. Канада нь газар зүүн байрлалын хувьд хойд талаасаа Арктикийн бүсэд хамаардаг тул тус улсыг хуурай газраар зөвхөн урд талаас нь дайран эзлэх боломжтой. Гэвч урд хуршин дэлхийд зэвсэглэлээр нэгдүгээрт жагсдаг Америкийн нэгдсэн улс буюу Канадын ойрын холбоотон улс юм. Мөн хэрв номхон далай эсвэл Атлантын далайгаас дайсагнагч тал Канада руу дайрвал тэднийг замдан Канада болон Америкийн нэгдсэн улсын хамтарсан цэргийн хүч устгах нь гарцаагүй юм. Хэрв их газарт газартлаа гэж бодсон ч Америк нэгдсэн улс Канадад бүхий л хүчээрээ туслах нь хэн бүхэнд ойлгомжтой. Иймээс Канад нь газар зүүн байршил гэхээс илүүтэйгээр холбоотон болох Америк нэгдсэн улсын ачаар жагсаалтын 6 дугаарт багтжээ.